За сайн байцгаана уу? Намайг Enkhbayar гэдэг. Тэгээд найзууд маань ерөнхийдөө Enkho гэж дууддаг. Ирландд суралцдаг Монгол оюутан байна. За тэгээд Ирланд ер нь яагаад ирсэн бэ гэд хүмүүс асуудаг. Тэгээд яг миний хувьд бол ирсэн 3 шалтгаан байдаг. Нэгдүгээрт Ирландын байгаль үнэхээр гайхамшигтай юм шиг санагддаг. Тэгээд хүмүүсийнх нь харилцаа ерөөхдөө энэ бүгд нь нэгдүгээр шалтгаанд нь орж байна. За тэгээд хоёрдугаар шалтгаан нь бол ерөөхдөө одоо хоол хүнс. Би өөрөө фитнесээр хичээлдэг. Тэгээд миний хувьд бол мах их чухал. Тэгээд Ирландын махны аж ахуй бол үнэхээр гайхамшигтай гэж сонсоод өө дээ мах итээ гэж явсан. За тэгээд энэ бол 2 дугаар шалтгаан. Тэгээд 3 дугаар шалтгаан нь бол би нэг том хотод дуртай биш. Айгүй их төвлөрч өөртөө ажиллаж өөрийгөө айл олох хөгжүүлэхийг хичээдэг. Тэгээд 3 дугаар шалтгаанаар би Ирландд ирж суралцсан байт юм аа. Тэгээд ерөнхийдөө одоогийн байдлаар бол надад Ирланд маш их таалагдчих байна. Ерөнхийдөө Ирландд ирээд ерөнхийдөө төсөөлснөөс ер нь жоохон өөр байсан. Би Ирландыг ерөнхийдөө маш жижигхэн болохоор жоохон цэвэрхэн байх гэж бодсон. Хүмүүсийнх нь биеэ хөндлөж байгаа байдал нь тэгээд энд чи одоо өмсөн дэр хүн болж төрснөрөө хүнд хайрлахчих тийм гоё мэдрэмжийг энд чи авалж чадна. Тэгээд хүмүүсээс гоё юмнуудыг бас сурч чадна. Тэгээд хамгийн гол нь энтийн хүмүүс их дасгал өгдөг их сайн хийдэг. Байгальтайгаа ер нь ойрхон, сошиал ертөнцөөс арай хол юм шиг санагдсан. Тэгээ энэ надад эхлээд ирээд хүндрэлтэй байсан зүйл гэвэл цаг агаар үед хүндрэлтэй байсан. Монголд ерөөхдөө жоохон хуурай, тэгээд хүүтэн цаг агаартай үед амьдрэх бол энд арай чиглэг мөртлөө. Ерөөхдөө салхин ихтэй, тэгээд эхний нэг 7 хоног бол хүнжилтөө ингээд орой унтчих жоохон чийхтэй ингээд даарад байгаа юм шиг үзэж төртөг байсан. Тэгээд сүлдтэй гайвууд оссан. Нэг тиймэрхүү мэдрэмж байна. Ер нь бол агай гай. Англи хэлийг одоо миний хувьд сурах төвшингийн хувьд бол тийм лаг тийм ажил мэрэгжлийн хуваар англи хэлийг ашиглах гэж бодоагүй. Зөвхөн би ерөөдөө фитнес модель ч юм уу тодорхой хэмжээнд фитнесийн тэмцээнд олон улсад оролцохыг хүсдэг. Тэгээд нэг оролцох байх. Тэр хэмжээндээ одоо найз нөхдөдөө ярилцчих. Тэгээд цаашдаа ажил төвлөхийг үл тодорхой хэмжээнд хүмүүстэй ойлцох хэмжээнд суралцъя гэж бодсон. Тэгээд одоогийн байдлаар бол би миний англи хэл сурах зорилго бол ерөнхийдөө хичээлдээ явах л. 7 өдөрт 5 өдөр хичээлдээ яваа, 5 өдөртөө дасахгүй байх зорилготой байна. Тэгээд өдөрт 2 цаг гадаад хүмүүстэй юм ярина гэдэг чинь тодорхой хэмжээнд тахин өөрөө мэдхгүй байгаа ч гэсэн автоматар ахиц өгж байгаа гэж хэлдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө амар хүн дээр биш, амар муугар биш, яг дондыг бариад яваад хэлээ сурна гэсэн бодолтой байна. Тэгээд СЭДА-г сонгосон шалтгаан нь бол СЭДА Монгол оюутнууд бид тодорхой хэмжээнд арай бага. Тэгээд залуучуудад арай их үйл ажиллагаа гадаад оюутнууд ихэнх нь маш олон төрлийн оюутнууд байдаг. Маш олон төрлийн соёл, нэгэншлиг бас хараад тэгээд тэр дундаас бас өөр амьдралын нэг жоохон ухаан сурах юм болов уу гэж байна. Тэгээд нэг сонгосон байна. Ийм их сонголтууд бай. Цэвэр агаар хүнд маш их хэрэгтэй. Мэдээж энд бүх үед цэвэр агаар байна. Тэгээд сэтгэл санааг тогтоон байлгахад тусалдаг. Мэдээж байгалийн гоё үзэсгэлэнгүүд гэрээсээ гараад байгаа маш гой гой гарденгуудыг шийдэж өгсөн. Тэгээ тэрэн дээрээ бас мэдээж дасгалын төхөөрөмжүүдийг шийдэж өгсөн. Аягүй гой санагддаг. Хай битгэл хийх завгүй үедээ тэр дээр бас бэлтгэл хийгээд
өөрийг нэг жоохон инжой байлгачдаг. Тэгээд гадуур гүйж байгаа хүмүүсийг хараад шууд мотивашн авдаг. За тэгээд Ирландыг сонгох гэж залуучуудтай хэлэхэд бол ерөнхийдөө зөв сонголт хийсэн гэж бодож байна. Тэгээд надад бас таалагдж байгаа. Миний сонголт бас надад таалагдж байгаа. Тэгээд та бүхнийг Ирландад хүрэлцэж ирэхийг урьж байна. Тэгээд гоё хамтдаа өсөж тэгш. Тэгш цгээе.